сайн байсан уу амьд өгчөөдэй. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Жил болгоны сүүлийн 5 дугаар сарын нэм гарэг буюу өнөөдрийг Монгол чуулган пастортой талрах өдөр болгон тэмдэглэдэг үлээ. Ингээд амьд өгч чуулганыхаа нийт пасторудтай бусдын төлөө гэсэн зүрх сэтгэл тань гишүүдийнхэн өмнөөс талархал илэрхийлэн пастортой талрах өдрийн мэндийг дэвшүүлье. Биднийг бурхан дотор хөнчлөх пастор танд баярлалаа. Хүн бүрийг сэргэн шинжилдэг бурханы үг аврал болоод амьдралыг хуваалцахын тулд үнэн дотор хэрхэн алхаж байгаагийн тань төлөө танд талархлаа илэрхийлэхийг хүсэж байна. Амьдрал хүргэх цорын ганц зам болох бурханы төгс төгөлдөр замыг таниулахын тулд баяртайгаар өгч зориулсан цаг мөч бүрийн тань төлөө дандаа талархъя. Өгсөх зам мод өдөртөж замчилдаг. Чин сэтгэлээсээ залбирч санаа тавьж хончилдгийн тань төлөө дандаа талархъя. Түүний өгсөн бэлэг авьяасуудын дагуу үйлчилж, түүний үгээр биднийг ерөөж, бурхнаас сонсож хүлээн авсан дуудлага хэрхэн биелүүлж байгаагийн тань төлөө танд талархъя. Эзний хэлэх бүх зүйлст түүний хязгааргүй мэрэгэн ухаанаас зурж, өдөр бүртээ бурханд итгэж, түүний дотор алхаж амьдрэдгийн тань төлөө танд талархъя. Хайр халамжаа сунгах нэгүүлсэнгүй гарын үйлсэнтэн төлөө талархаж, залбирах үрдээ танийгаан ерөөж таний төлөө бурхандаа талархъя. Бидний эцэг бурхнаас хийгээд Эзэн Есүс Христээс нэгүсэл амар тайван нь таа нарт байх болдог ба. Та нарыг дурсах бүрдээ би бурхандаа талархаж, та бүгдийн төлөө залбирах бүрдээ би үргэлж баяр хөөртөгөр залбирдаг нь. Эхний өдрөөс минь өнөөг хүртэл та нар сайн мэдээнд хуваалцагч болсныг хүчирвэлээ. Та нарт сайн үйлийг эхлүүлсэн тэрээр үүнийг Христ Есүсийн өдрийг хүртэл төгс болгоно гэдэгт бат итгэж байна. Пастор танда баярлаа. Дугаар сарын 4-нд 1000 хүүхдийн залбирлын цуглаан авралын зар чуулганы байранд болно. Энэ удаагийн цуглаанаар онцгойлон эрсдэл байгаа хүүхдүүдийн төлөө залбирх юм. Мөн энэ өдөр ариун бичээс нийгэмлэгээс эрхлэн гаргасан хүүхдэд зориулсан Библиэр аялахын номыг 20% хямдралтай үнээр авах боломжтой. Залбирлын цуглаан 6 сарын 4-нд 12 цагт авралын зар чуулганы байранд болно. Оролцох хүүхдүүд хүүхдийн үйлчлэлийн багш нартай бүртгүүлээрэй. Амийн гол үйлчлэлийн сургуулаас 5 дахь жилдээ зохион байгуулж байгаа Зуны Библийн сургууль эсэлтэд авч байна. Зуны Библийн сургуулийн хичээл 6-р сарын 4-өөс 11-ний бямба гараг хүртэл та бүхний цаг зав тохируулан оройн цагаар хичээлнэ. Зуны Библийн сургуульд итгэл, залбирал ба магтаал хүндэтгэл, итгэгчийн эрх мэдэл, дэлхийн шашнууд болон гаж урсгалууд, Христч удирдлага, Библийн дагуух эдийн засаг гэсэн хичээлүүд заагдах болно. Зуны Библийн сургуульд манай чуулганы пастор ахлагчид болон Америкийн нэгдсэн улсаас хүрэлцэн ирж байгаа Трой пастор үйлчлэн хичээлийг заах болно. Таныг 6-р сарын 4-өөс 11-ний өдрүүдэд болох Зуны Библийн сургуульд суралцахыг урьж байна. Бүртгэлийг цуглаан дуусны дараагаар үүдэн байрлах бүртгэлийн хэсэгт авч байна. Манай чуулганы эмэгтэйчүүдийн үйлчлэлээс 6-р сарын 16, 17, 18-ны өдрүүдэд ээжийн сургуулийг зохион байгуулахар боллоо. Бурханлаг зан чанараар гэр бүлдээ нөлөөлж, сайн ээж байхыг хүссэн бүх ээж нарыгаа ээжийн сургуульд суралцахыг урьж байна. За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өнгөрсөн өвөл ээжийн сургуульд суралцсанараа ер нь бол үр хүүхдээ хэрхэн зөв чиглүүлж удирддаг,
тийм хүмүүжүүлдэг ээж байх вэ? Хэрхэн яаж халамжид ханийхаа төшөлт толгоор нь орсон сайн эхнэр байх вэ гэд бүхэл зүйл дээр суралцаж авлаа. Ерөнхийдөө эмэгтэй хүний мөн чанар, мөн бурхны итгэмжит эмэгтэй хүний мөн чанар гэдэг юу вэ гэдэг тодорхой сайн ойлгож авлаа. Ингэснээрээ гэр бүлийгээ бурхны хайрын дотор болцолгүй хайраар тэднийг яаж хайрлах уу? Яаж удирдан чиглүүлэх үү? Яаж зөв хүсэл тэмүүлэлтэй зөв ёс суртахуунтай хүн болгож төлөвшүүлэхэд нь хэр их нөлөө үзүүлэх вэ гэдэг дээр бас анхаарлаа хандуулж маш их зүйлийг мэдэж авлаа. Бүх эмэгтэйчүүд, бүх ээжүүд маань та бүхэн минь бурхны хайрын дотор хэрхэн гэр бүлээ удирддаг зөв үнэнч шударга итгэмжт эмэгтэй болох дээр бүхэл зан чанаруудыг ээжийн сургуулаасаа суралцаарай. Ингээд та бүхнийгээ бүгдээрингээ ээжийн сургуультай суралцаарай хэмээн урьж байна. Ээжийн сургууль 6 сарын 16, 17, 18-ны өдрүүдэд хичээллэнэ. Та цуглаан дуусны дараагаар үүдэнд байрлах бүртгэлийн хэсэгт очиж бүртгүүлээрэй. Өнөөдөр манай чуулганд анхудаа шинээр ирсэн зочин таныг цуглаан дуусны дараа нэгдүгээр нэгэнд хүрэлцэн ирэхийг үргэж байна. Би та бүхэнд Есүс Христийн тухай болоод цуглааныхаа сургалтын тухай товчхон танилцуулах болно. Амид үгийн мэдээнд анхаарлаа хандуулсан та бүхэндээ баярлалаа. Та бүхний эрэг 7 хоногийн ажил үйлсийг Эзэн Бурхан илбэгээр ивэж өрөөх болтугай.